Нийслэлийн цэцэрлэгт хамрагдах хүсэлт хэрхэн илгээх вэ? Иргэн та э-Mongolia системд нэвтрэн орж, профайл хэсэгт харагдаж байгаа цэцэрлэгийн бүртгэл хэсгийг сонгоно. Та үйлчилгээний дэлгэрэнгүй мэдээлэл хэсэгтээ танилцан үйлчилгээ авах товчийг дарснаар дэлгэцэн дээр таны хүүхдийн мэдээлэл гарч ирнэ. Та цэцэрлэгт бүртгүүлэх хүүхдийнхээ мэдээлэл дээр дарж, хүүхдийнхээ мэдээллийг үнэн зөв байгаа эсэхийг шалгаад гарч ирэх асуултаас сонгоно. Ингэхдээ гарч ирэх анхааруулга мессеж бүрийг сайтар уншиж танилцаарай. Хэрэв таны хүүхэд өмнө нь нийслэлийн цэцэрлэгт хамрагдаж байсан бол хуучин бүртгэлтэй цэцэрлэгтээ үргэлжлүүлэн явах уу гэсэн асуултад хариулна. Та үгүй гэсэн хариултыг сонгосон бол шилжилт хөдөлгөөнтэй холбоотой дараах асуултад хариулан хүсэлт илгээх товч дээр дарснаар таны хүсэлт амжилттай илгээгдэх болно. Үүний дараа илгээсэн хүсэлтийн мэдээллээ нягталж хараарай. Цахимаар шийдэж цагаа хэмнэе. И-Монголиа.